Харгалцхангүй гэртээ цочтой үлдсэн баг насны хоёр хүүхэд сонгоор унаж хамаа алдсан хэрэг таваа гарагт харсан. Баянзүрх дүүргийн 8 дугаар хорооны нэр бүхий хотгонд гарсан хэргийн шалтгаан нөхцөлийг тогтоохоор харьяа цагдаагийн байгууллага шалгалтын ажиллагааг эхлүүлээд байна. 19 цагийн орчимд баг насны хүүхдүүд гэрийнхэн сонгоор унасан гэх дуудлага цагдаагийн байгууллагад бүртгэгджээ. Энэхүү хүүхдүүдийн байр 10 давхар, 2 хүүхэд 9 давхраас унжээ. Баг насны хүүхдүүд нь өндрөө сунах гэмтэл дээр бол эрхэн нь оширч байгаа. Иймээс бол эцэг эхчүүдтэй болохоор баг насны хүүхдүүдэд хараа хяналттай үлдэх хэрэгтэй. Өндрөө сунсан механизм маань мэдээж маш өндрөө сунж байгаа учраас хүүхдүүдийн биеийн байдал маань маш хүнд болон туйлын хүнд манай эрчимд болон сэхний эмчлэгээр эмчилүүлж ажиллаж байгаа. Энэ хэрэг гарахаас 2 хоногийн өмнө буюу 9-р сарын 30-нд Сөнгөн Найрхан дүүрэгт 13 давхар байрны 10 давхрын цонхоор 5 настай хүүхэд унаж нас урсан. Мөн л гэртээ харгалзах хөнгө үлдсэн байсныг эксруулчуд мэдээлсэн. Өндрөөс буюу тагтнаас нийт 15 хүүхэд унаж гэмтсэн. Үүнээс 8 хүүхэд нас урж 7 хүүхэд гэмтсэн тав мэдээлэл бүртгэгдсэн байна. Шалгалтын ажиллагаагаар одоо бага насны хүүхдийг хараа хяналтгүй гэрт нь ганцаарынгийн цоочлж үлдээх цонх болон тагтны хэсэгт хамгаалтын төмөр байршуулахгүй эсвэл иргэд маань ялаа шумуулаас одоо оруулахгүй гэж зориулалттай тавьсан одоо хамгаалтын торыг өндрөөс унах эрслээс урсан сэргийлэх хамгаалалт гэж андуурсан ойлголт байдаг. Энэ мэт зүйлээс болоод бага насны хүүхэд өндрөөс унаж гэмтэх, насаарах, амь насаа алдах шалтгаан нөхцлүүд бүрдээд байна. Та яг одоо босоод цонх тагтныхаа хаалтыг шалгаарай. Хэрвээ та нарын гэрийн цонх тагт хаалтгүй бол яаралтай хүүхдийн төлөө хаалт хийлгээрэй. Мөн болж өгвөл хүүхдээ харгалзах хөнгүүгээр үлдээхгүй байхыг сануулж байна. Айлууд ер нь цонхондоо цогны хаалт хэр ийдгийм бол хүүхдийн төлөө хариуцлагатай байж чаддгүй. За нэг байраар л жишээ авъя. Одоо энэ алт харагдчих байгаа 100-ийн Б гэдэг энэ байр байгаач 10 давхар энэ байрны зөвхөн наатлийнх нь харагдчих байгаа цонхоор нь жишээ авъя. Тоолоод үзэхэр ердөө 6 айлын цонхондоо хаалттай. Цогны хаалт хийлгэх зах зээлийн анш нь судалт төсгөр 75-аас 80 мянган төгрөг байдаг юм байна. Энэ бол иргэн таны халааснаас гарах ёстой зардал. Яагаад гэвэл хүүхдийнхээ аюулгүй байдлын төлөө. Иглийн мэдээнд Амроын бэлгүүнаар сурвалжлаа.